Монгол улсын эчин дондор мөн төрмөнгийн нэрэмжт барилдааны тохиолдолд болон Овс аймгийн зүүн говьсамын суугаа аав талаа ээж дордсрын хатам ээж Нямсрын болон зүүн ангай самын суугаа Баатар дорж Мартан баяр хөргөж мэнжлэгээ төвшүүлсэн байна. Овс нуургалын тасгал жуулагч олон улсын хэмжээний мастер далайн инк болдоос мэнжлэгээ төвшүүлжээ. За аймгийн арсан баян мөн хайц хөрсөн гонгож өрөлдөж байгаа. Мушигдаа тавлаа. Ховд аймгийн мөнх хайрханс Мария Товд үхэн дэвчээ хасвайн дэрэд компани үх аймгийн арасан бүрнэгийн баян мөнх аймгийн арасан сэр икээр. Аймгийн арасан Жимид Вандангийн талаар ийс хөрсөн сонгож өрөлдөхөр болсон. Данжа дардан гарсан араар нь хашаад мордлоо. Аймгийн арасан Жимид Вандан өргөлөө. Урагшаа мушиглаа давлаа. За Ухан аймгийн их уулсан Мариата Зэвсэг төчний тэг 17 дугаар анги Идэр интернэшнл компани Даян Дэвжэний бүх аймгийн арасан Жимид Вандан аймгийн арасан Номин далайгаар дөрөв давлаа. Овс аймгийн зүүн говьс Мариат Бүхэнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер улсын эчин Донорвийн төр мөнхийн нэрэмжит аймгийн зэргийн золтой бөгчүүдийн барилдааны дөрвийн дуван дөрлөж байна.